Хөдөөжмийн их сургуулийн агрохимийн сургуулийн захирал доктор дид профессор Буянбаатар гэж хүн байна. За Хөдөөжмийн их сургуулийн агрохимийн сургууль нь 1958 онд агрономын факультет нэртэйгээр анх байгуулагдсан. За энэ цагаас эхэлж Монголын газар тариаланд бол мэрэгчлээ боловсон хүчин бэлтгэх одоо энэ сургууль судалгааны ажлыг явуулж байгаа юм одоо сургууль юм аа. Хүнсүд аж ахуй, яам, нийслэл, аймаг, сум, дүүргийн одоо хөдөөж ахуйн газрын мэрэгчлэнүүд мөн одоо мэрэгжлийн хяналтын байцаагч, за бусад газрууд, за мөн төвчлэн компани одоо агрономуудаар манай мэрэгчлэнүүд ажиллаж байна. За сүүлийн жилүүдэд бол газар тариалангийн одоо үйл ажиллагаа эрчимтэй хөгжиж байгаатай холбогдуулан мэрэгчлэнүүдийг одоо сургах, мэрэгчлэнүүдийг бэлтгэх одоо шаардлага эрэлт хэрэгцээ бол нийгэмд нэлээд их гарч байна. За манай одоо сүүлийн жилүүд төгсөж байгаа мэрэгчлэнүүд бол 100% одоо мэрэгчтэй болж байна. Төгсгөөсөө өмнө одоо компаниуд болон бусад байгууллагууд одоо ингээд захиалаад одоо авчихдаг. Гэтэл цаана нь одоо компаниудын захиалгатаа ийм сайн чадварлаг мэрэгчлэлтэн хэрэгтэй байна гэсэн ийм одоо захиалгууд бол одоо хэрнээ одоо байж байгаа нь бол мэрэгчлэлтнүүд бол эрэлт хэрэгцээ их байна гэдгийг ингэж харуулж байгаа юм. За энэ нь нэг талаас бол одоо газар тариалангийн үйлдвэрлэл одоо хөгжиж байгаатай холбоотой, нөгөө талаас бол газар тариалангийн хуулийг 2016 онд батлахтаа бас компани болон одоо мэрэгжлийн агроном механикжуулагчтай байх ёстой гэсэн энэ одоо заалтыг оруулсантай бас холбоотой гэж ингэж үзэж байгаа. За мөн түншлэн манай одоо агрономын газар тариалангийн салбараар мэрэгжиж байгаа мэрэгчлүүд маань бол мөн одоо олон улсын төсөл хөтөлбөр дээрээс нь одоо гадаад одоо орнуудад мэрэгжил дэвшлүүлэхээр суралцж байгаа явдал бол бас нэлээдгүй байна. Энэ нь одоо манай сургуулийн бас гадаад харилцаатай нэлээд холбоотой гэж ингэж үзэж байгаа. За магистратур, докторантур сурж байгаа одоо гадаадын өндөрөвчтэй орны ихтэй сургуулиуд үргэлжлүүлэн суралцах. За тэндээ одоо магистр, докторийн зэрэг хамгаалах. За мөн түнжтэн манай бакалавр суралцж байгаа оюутнууд хоёр дээр нэг нь хоёр хөтөлбөргээд одоо энэ хос хөтөлбөрөөр бас суралцж байгаа ийм одоо байдлууд ажиглагддаг. А энэ байдлаасаа бол манай төсөж байгаа мэрэгчлүүд маань бол зарим хэсэг нь одоо өдөр зөвхөн байгуултад ажиллаж байна. Зарим хэсэг нь одоо үйлдвэрлэлд компаниуд агроном хийж байгаа. Зарим хэсэг нь бол гадаадын одоо өндөр хөгжлөнд суралцж байгаа гэсэн ийм одоо ерөнхий чиглэлээр ингэж харагдаж байгаа юм а.